Улсын хурлын дэд дарга ирэх юм гэж шүү дээ. Та нарын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл бол хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын 2018 оны 1 сарын 12-ний өдрийн нэгдсэн хурлаар хэлэлцэж, эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр нэгэн бодлого боловсруулсан шинжилгээ хааны байнгын оронд шилжүүлсэн билээ. Төвс байнгын хороо 2018 оны 1-р сарын 16-ны өдрийн хурлаараа дээрх төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийвэ. Хуралдаанаар төслийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн Саран Гэрэл төслийн 8.1-2 дахь заалтыг Улсын хурлын гишүүн Баатар Бүлэг төслийн 9.1-1 дахь заалтад зохицуулах алба эрүүл мэндийн яамны чиг үүргийг гүйцэтгэхээр ойлгогдож байсныг хэрхэн томьёолсон найруулсан тухай Улсын хурлын гишүүн Бадилхан зохицуулах алба гэснэг донорын зохицуулах алба гэж өөрчлөлт талаар ажлын хэсгээс асуулт сууж хариулт авлаа. Байнгын хорооны хуралдаанаар Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23-2 дахь заасны дагуу нэгдсэн хуралдаанаар анхны хэлэлцүүлгийг явуулах үед төслийн зарим хэсэг заалтыг гүйцээн боловсруулах чиглэлийг хуралдаан даргалагчаар өгсний дагуу ажлын хэсгээс гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёолоор санал хураасныг Улсын хурлын гишүүдэд дэмжсэн болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон Улсын хурлын гишүүд донорын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийг чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэн батлуулах нэг санал нэгтэй дэмжсэн болон нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр санал хурааж шийдвэрлсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хуулийн төслүүдийн холбогдох зүйл хэсэг заалтад нэмт тусгаснаас гадна хууль зүйн техникийн талаас нь хянан үзэж үг хэллэг найруулгын шинжтэй засвар өөрчлөлт хийсэн төсөл болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг байнгын хорооноос гаргасан танилцуулгын хамт тавханд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ донорын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслийн эцсийн хувилбар санал хураалгах зарчим зөрүүтэй саналын төлөв байнгын хорооноос гаргасан танилцуулгыг хэлэлцсэн хуулийн төслүүдийг баталж өгөхийг тавхнаас үе анхаарал тавьсан баярлалаа.